Завтргуул эхэлснээс хойш нийт 6 том хүн, 2 хүүхэд аврахангийн хэмжээнд бослолтгүй нэрвэгчээр авч ажилласан байна. Тэгэхээр хүмүүс маань ер нь гол усанд ойрхон амарч зугаалахтай, бага насны хүүхдтэй хараа хяналттай цогтруулахундаа хэрэгэлсэн үедээ аль болох ус руу орохгүй байх, баталгаатай зам гарцаар гарах. За энэ зориултын бус зөвхөн нөгөө бассейнд ашигладаг энэ хүүхдийн хийлдэг тоглоом, хийлдэг майхан дотор тавьж хэрэгэлдэг тийм хийлдэг гудас, машины дугу, папирын шиг гих мэт тийм зүйлд их найдаж урсгал усанд орж ин. Тэр нь урсгал усанд бол ямар ч ашиглах боломжгүй тийм зүйл байгаа. Тэгэхээр иймэрхүү шалтгаануудаас болж усны осол их болж байгаа учраас ад иргэд маань ер нь амар цугаалахтай, бага насны хүүхдтэй хараа хяналттай зөв боловсон амрахыг уриалж байна. Өсвөр насны хүүхдүүд ер нь 10-аас 17 насны хүүхдүүд ер нь гэрээсээ явж байгаа эцэгхийн хянаа хяналтгүй өчгөх зүйтэй хэлэхгүй гардаг. Тэгээ гол дээр очингуудаа нэг хөөргөж чадахгүй ч гэсэн нөгөөдх найзуудаас ичснээ улмаас услоо ордог. Тэгээ нөгөөдөл нь өөрснөө чаварч чадахгүй тэр тиймэрхүү дуудлаган дээр очиж байсан ба. Амралтын өдөр болохоор туул холын эргээр гэр бүлийнхэнтэйгээ амраад явж байна. А тэгтээ мэдээж гол усанд орохдоо аюулгүй байдлыг бол хангаж байгаа. За зурх, телевиз, радиогоор ингэ сонсож байхад энэ жил үертэй байгаа учраас маш олон хүмүүс үерийн усанд, холын усанд живж амиа алдсан гэдэг мэдээлэл байд юм элэ. Тийм болохоор ч бид нар бас яа ерөнхийдөө гэр бүлийнхаа өрөөнд амар цугаалж байгаа ч гэсэн аюулгүй байдлаа бол хангаад хийлдэг завч юм уу тийм худалдааны зүйл ашиглахгүй хүүхдүүдтэй хараа хяналт тавиад амарч цугаалж байна.